Сургалтанд хамрагдах бүртгэл энэ сарын 30 хүртэл явагдана. Нийтдээ 6000 орчим мэргэжилтэй ажилтан бэлтгэх төлөвлөгөөтэй байгаа юм байна. Эдгээр хүмүүсийг 2 хувааж эхний ээлжинд 3300 зөвгөн сурахаар олжээ. Хөдөлмөрийн насны хүн бүхэн бүртгүүлэх боломжтой. Суралцаж байх хугацаанд сарын 190 мянган төгрөгийн тэтгэлэг өгнө. Харин эргээд суралцсан мэргэжлэрээ ажиллах хариуцлагыг иргэд түлээнэ. 2013 оны 4-р сараас олон улсын шинэ нисэх буудал 5-р цахилгаан станцын барилга, Эрдэнэс 5 толгой ажил эхэлнэ. Эдгээр болон бусад бүтээн байгуулалттай холбогдуулан их үе хэрэгцээтэй ажлыг бэлтгэж байна. Одоогоор бүртгүүлсэн иргэдийн материалыг захиалга өгсөн ажил олгогчдод өгч тухайн байгууллагын хүний нөөцийн төлөөлөлтөд ярилцлаганд орсноор сургалтанд хамрагдах иргэдийг шалгаруулах ажил явагдаж байна. Ажлын байрны захиалгын хувьд бол барилга, зам тээврийн салбар бол харьцангуй их захиалгатай байгаа. Мэдээж бас уул уурхай орж байна. За ажил хайгч иргэд маань бас уул уурхайн салбарт илүү ажиллах сонирхолтой байна. Би энэ чиглэлээр сургалтанд сууя л гэж бодож ирсэн шүү дээ. Гэхдээ энэ хөдөө аж ахуйн төмөр замаар байна. Гэхдээ бидний насны үеийнх бол төмөр замынхан дээр болов гэж бодож шүү дээ. Төгссний дараа төгсөхөөс өмнө ч гэсэн ажиллаа гэдэг төгснөхийн дараа хийсэн ч болно шүү дээ. Юу ч гэсэн эхлээд тэгээд бүртгүүлээ тэгээд сургалтанд суучлаас тодорхой хэмжээний мэдлэгтэй бас өөр дахиад нэг мэргэжилтэй олчвол арай дээр баг. Сургууль төгсөөд ажлын байрг бол байгаа л да. Тэгээд энд ажилд орох гоо данкад бүглээд ирсэн ингээ ойчлаа зогсож байна. Сургууль нийтдээ 5-аас 6 сар үргэлжилнэ. Эхний 2 сард нь онлын хичээл, үлдсэн 3 сард нь тухайн ажилтныг захиалсан ажил олгогч дээрээ дадлага хийн. Бүртгүүлэх хүссэн иргэд иргэний үнэмлэхний хулбар 2% цээж зураг, суурь боловсролын үнэмлэхтэйг авч хөдөлмөрийн яамны харьяа, хөдөлмөрийн төв биржид хандаарай. Харин хөдөө орон нутгийн иргэд харьяа хөдөлмөр эрхлэлтийн төвдөө дээрх бичиг баримттай очиж бүртгүүлээрэй.